Сэмэтхэн уу тата байна. Сайн уу гэмчлэр шинээр гарсан арена айтэм болон колсиум айтэмтэй хамтдаа танилцъя. За арена дээр 99,000-аар танки армшир хэсгийн гарч ирсэн байна. Энэ улаан устэй Кингер Инфакт гэдэгтэй эмхтэй болохоор ингэж харагддаг. Энэ одоо яг ямар тоглооны дүр болох нь би яг сайнж мэдэхгүй. За энэ цэвцгэний хөдөлгөөрөө мейс персэн тэгээд нэг юм Энэ бол үзмч нь бол хитэжүү хүрх хаагдж байна. За тэгээд артефактаа сонирх юм бол 75-аас 90 левел дээр цусны хүсэл гэдэг нэртэй хай нэг удаа итгэчихэж орно. Тэгээд энэ тулаанч нүүр ингээ цусны хүсэлд ингээ цуснд ер нь цусны шуналч гэх юм уу та. Цуснд ингээ автаад өөрөө цусны 45% бууруулад сэргээрээ өөрөө дэмежийг 180%-аар хэсэх юм боломжтой болдог. Дэн чадвар нь 6 секунд төрш үргэлжлэн 19 секунд дотор дэн чадвар нь орно. За тэгээд үүн дээр болохоор өсгөхч рүү зүүх юм бол цусалт нь 35% болж буураад харин цусны дэмж нэмэлт нь болохоор 215% болж өсөх боломжтой. Цаг хугацааг нь багасгах юм бол 7 секундын кулдаунтай болно. Харин трансформашн гэдэг рүү нэчих юм бол 3 удаа цохилгоон дээр карткалаар цохдог дэн чадвартай болж байгаа. За үүний дараа болохоор 90-100 level дээр spellcaster гэдэг нэртэй артефакт байна. Артефакт зүүж байгаа хүмүүс болохоор damage-ийг шууд 90%-аар алдаад оронт нь өөрх ability cooldown-ыг 80%-аар хурцсах юм боломжтой болдог. Энэ одоо юу гэсэн үг вэ гэхээр асар богино хугацаанд өөрх ингээ skill хийх чадвар, янз бүрийн өөдөр байгаа item-ныхаа чадварыг асар богино хугацаанд ойр ойрхон хийх юм боломжийг олгож байгаа. Тэгээд энгийн тулд болохоор Once in a while гэдэг ихлэлтэй тийм ямар нэг item юм уу rune байсан тохиолдол гэж байна. Харин set-ний чадварыг болохоор ойрхон гэж ажилуулах юм боломжгүй. Одоо тэгээ сүулт бас нэмэгдээд энэ assassin-ийн чадварыг бас энэ artifact-ийн тусламжтайгаар ингээ boost-лэх ойр ойрхон их боломжтой болтой. Яг энэ дээр байгаа зарагч artifact-ийн хөдөлгөөр Elida-а гэж зөвхөн манай хүн өгсөн тохиолдолд хэрэгжиж ордог. Тийм болохоор одоо clan territory-гийн boss цож байхад бол энэ artifact нэлээд сайн ажиллана. Ялангуяа mage дээр тэгч юм бол их зүгээр байдаг. За үүн дээр болохоор рун хийгээд өсгөхч рун нэчих юм бол damage бууралт нь 45%-аар багасаад харин skill-ээ хийх ингээ ойрхон ойрхон татвартай хийх нь 95% болж илүү ойрцож байгаа. За тэгээд цаг хугацааг нь ингээ хурцаж багасгаж үсэх юм бол 7 секунд болоод харин transformation гэдэг рун нэчих юм бол artifact зүүж байгаа хүн яг энэ чадвар ингээд artifact-ийн ичвчэн тохиол шууд автоматар цусны дүүрэн болох юм чадвартай болตก. Хуучин болохоор энэ дээр ингээд tank mage-ын дээр энийг тавиад Ерхийдөө нэг межийг огт хүлгүүгээр ингээ явуулах юм боломжтой. Армор нь болохоор илүү армарыг тавиад ингээ ажилуулдаг байсан. Нэг юм онцгой чадвартай артефакт байна. За үүний дараа 30,000-ын 900 левел артефактн дээр орб стеродиалинг буюу түүх ярддаг юм орб одоо юм бөмбөрцөг сутгатай. Түүх нэр нь болохоор invisible eye буюу үүл үзэгдэгч тусламж гэдэг нэртэй юм артефакт байна. Trigger буюу ингээ итгэвчих үлээд л ормос навайлгээ шууд шууд хөтлөж явах боломжтой. Чадрын хөдөлгөөр манай багийн бүх хүмүүсийн ингээд цусыг 55,000-аар цус нөхөж өгөөд тэгээд damage-ийн 45% хэсэгдэг. Энэ 3 секундын турш үргэлжлэн. Тэр image дээр орсон тохиолдолд spell power-ыг 30% хэсгийх юм боломжтой болдог. За тэгээд энэ дээр rune хийж үсэх юм бол өсгөхч рүү нөхөх юм бол 65,000-аар цусыг нөхөө 55% damage хэсгээд spell power нь 40% болж хэсэж гэн. Цаг хугацааг нь багасгаж үсэх юм бол 8 секунд болж байгаа юм. 17-оор 8 болж багасж байна. Харин transformation гэдэг рүү нэчих юм бол яг энэ артефакт орж ирэх үед манай багийн бүх хүмүүс хамгийн их цус буюу ингээ макс HP одоо цусны одоо ингээд нийт багтаамчныхаа хэмжээг 25% хэсгийх юм боломжтой болдог. Тэгээд энийг би ингээд ашиглаж байгаад хуучин болохоор боссыг айгүй сайн зодддаг. Одоо болохоор энэ арга нэг гэ явцгүй ч шүү явж ажиллаулж болно л та одоо юг юм те би одоо болохоор зөвхөн цусныхаа багтаамжаар боссыг цодгоо билцээ одоо зөвхөн арчийн чинь гарсан рууны тусламжаар цодддаг болцолоор энэ артефакт яг одоохонд бол нэг амар үнцэтэй хэрэгтэй артефакт биш болсон байна. За үүний дараа болохоор зевсгийн легон дээр хийдэг сүвлэн дайсан юм уу манай багийн хүн амилсан гэдэг тохиолдолд энэ зевсэг барьж байгаа хүмүүс маань өөрөөсөө гарч буй дэмжийг 55% хэсгийх юм боломжтой. Тэр нь 7 секундын турш үргэлжилдэг. Энэ зөвлөлийг ассенцд болгох юм бол 60% болж
damage нэмэлт нэгсэж байгаа. Харин үржлэх секундэнд 7 хэвэрээ. Тэгэд энэ ерөнхийдөө бол анаа нэг капитан хүүг гэдэг үү тийм. Энэ тэгээтэй тэрнтэй ер нь айгүй сайн хасалж ордог тийм сөвөл байгаа. Ер нь авчихад айгүй гинбүү зүгээр сөвөл. За арчрын юм армор байна. Хүүх үдээрээ эргэн тойронтой хүмүүсийн 2.5 секундын турш ингээд анархах боломжтой. Рунтээ зүг ашиглах юм бол эргэн тойронтойгоо хүмүүстэй 11700-ийн ингээд дэмж үзүүлдэг болох юм байна. Эргэн тойронтойгоо хүмүүстэй 3 секундын турш манархал дэмж үзүүлнэ. Харин эссенцэд болох юм бол манархах хэмжээ нь 2.7 секунд болж ихсээд рунтээ байх үедээ 11000-аас 27000-ийн дэмжийг эргэн тойронтойгоо үзүүлнэ. Тэгэхээр энэ тоол нэлээд хангалттай тоол биш байгаа даа. Тэр энэ армарыг бол авах юм шиг шаардлага байхгүй. За үүний дараа эпик сөвөл. За номон дээр зүүдэг эпик сөвөл. Хай нэг удаатай мана багийн амт байгаа бүх ингээ танкуудад ирүүл өгдөг. А тэгэд хэрвээ энд тэгтээ яг амт байгаа өгцөн байгаа гэж өгт бичигдэг юм шигтэй. Тийм болохоор яг гой зүгээр юм байна л та. За ингээд тэр ингээ ирүүл очичих үед нь тэр мана багийн ингээ танк 50% их цустай байх юм бол өөрсдөн дээр ингээ хамгаалалт шийдэлд үүсдэг байгаа. Хэрвээ ингээ 50% бага цустай байх юм бол амьлах үед дээр ингээд нэмэлт илүү цустайгаар амьлах юм боломж өгдөг. Тэгээ хэрэв ингээд 50% бага цустай байжгаад үхсэн байлаа гэж бодсон шүү дээ. Тэгээд энэ 5 секунд дотор амжиж бас амьлах хэрэгтэй гэсэн утгатай. Гэр үхсэн байж хатны нэрвэл орлоо гэж бодход яа гэмэл тэрийг бол сайн мэдэхгүй юм. Юу нэг энийг ашиглацсан ашиглахгүй л дээ. За дараа нь болохоор танкийн эффект сөүл мөн арчтайгаа адил үхэх үед дээр эргэн тойрны хүмүүс ингээд манарх юм чадвартай юм байна. Тэнт энэ 7 хоногоос авъя гэх юм бол энэ сүвэл байдггүй бол авчихад их зүгээр. Тэгэд энийг авсан тохиолдолд ер нь калантер төрөгийн босснуудад нэлийн тэжгүй сайн цодно. Меж дээрээ ер нь зүгээд скиллер орхой гэдэг нь ер нь межүүд дээрээ илүү сайн цуснах хүлээл хүмүүсийг амлиулаад байлгахад энэ их тус болно. За одоо болохоор колсиум дэлгүүрт зарж байгаа айтмуудаа танилцъя. Колсиум дээр нэг сэлэм гарч ирсэн байна. За цохилтын 20-25% шансаар цусаа нөхдөг. Тэгээ хай нэг удаадаа crushing blow хийх үедээ ингээд таргетыгаа шатаагаад 75,000 magic damage үзүүлнэ. Эргэн тойронтойгоо 2 хүн 25% шансаар ингээд гал татах, шатах юм боломжтой болдог. Тэгээ шатаж буй дайсан хэрвээ ингээд шатаж буй дайсан болохоор 75,000 magic damage-ийг аваад мөн хажуугаар цус нөхөлтөнд 65% ингээд буурдаг. Ийм чадвартай. Энэ хэктер сайн сэлэн бол биш. Аваад юу хэрэггүй. За арчи армор төрлөөр хай нэг удаа өөрт нь ингээд дэмж үзүүлж буй хүнийг 0.5 секундын турш харааг нь ингээд сохолдог. Тэгээд хараа сохорцсон байгаа дайсан 50% шансаар ингээд байгаа он чадахгүй ингээд өөр газар руу зохиочих юм одоо байгаа дандаа мислээд байдаг. Тэгээд ингээд өөрт нь дэмж үзүүлж байгаа хүнээр одоо меч ч юм уу арчи ч юм уу ер нь хинч үйж болно. Тэгээд тэр болгонд нь ингээд сохлоод байдг болохоор тэр нь яж хат нь хай нэг удаатай л итгэвчтэй болохоор ерхэтэй жоохон амар хэрэгцээгүй сөүл өчж байгаа юм. Тэгээд тэр 1.5 секунд үргэлжлэн дээр. За энэ wind skirt-ийн хувьд болохоор хай нэг удаатай дайсны хамгийн ихтэй их цустай байгаа хүнээс тэр хэр их цусных нь 20% нэгэ хулгайлж авдаг. Хамгийн цусных нь одоо дүүрэн байгаа гэсэн цусных нь 20% нь хулгайлж аваад мана багийн хамгийн баг цустай хүн руу шилжүүлдэг. Тэгээ тэр үедээ дайс нь болохоор ингээд яаж чадахгүй. Цусаа нөхч чадахгүй. Ийм скептер байна. Бас нэг актер онц нүүр нөлөө гаргахааргүй юм скептер байна. За тэгээ энэ үртэл бичлэгтэй хамтаас хүмүүст баярлалаа. Бичлэг таалагдсан бол лайк, subscribe дараарай. За шүү дээ. Бүхцүүлийг мартнуудаан нуудаан тэнгэр дүүлэж бүхэл ертөнцийг гэрэлтүүлэж хүч байхад бид баян юм бидэн хорвоо дээ.